дагуурч биш. Арч авах. Та тал тал. Клиент нь алан даа. Nice shoot fuse, shoot fuse. Амтцсан. Йо, nice. Oh, nice. Хөө, яа, миний хоёр уламжста. Тэр баяг баяг. Дабл дор хараад өгөлтөө дидий. Ямар ч хэрэггүй лонг хараадлах юм. Next нэг байгаа шүү. Хамт бүтлэхгүй дидий. Эко. Нэг, нэг, хоёр, хоёр. Шот өлч. Мид нэг. Nice. Эсүүлэг мэд их. Яа. Би улаа. Яаж юм болчих вэ? Хаан даална. Энд дөрөв. Изи. Оо ээ. Хойц. Хой опен кей. Одоо сейф. What? Аа, зан даа. Хаан даа болчих л доо. Найс. Илонг. Бидонг нийт хилээ. Найс дитти. Ник юунд дэрс шүү. Хаус дэр. Амар. Дахиад нэг байгаа. Хаус дэр. Найс. Вау. Арч нэг орцсон. Кейс нэг байна. Титиг оо нэг. Танк жооч болно. Нэг их сухой ризи пизи лэнс кузи. Жи байж магадгүй. Дэр багц, дэр багц. Тагцсан шүү. Зилээ. Салгацсан, салгацсан. Нүгэл л асан. Өө тийм. Сэнтлэхгүй ш. Хит хийтер лээ. Яст дэр ингэ дуу гарангуут хойло зэрэг битэл. Мэд. Stop it. Stop. Бигл. Найс. За одоо стикни. Хайч стикни байна. Найс. Найс. Малцаа. Нэг нь улаан. Найс ди. Одоо бэку. Хүлч хүлч. Оо, найс. Эй! Гой. Зэнэс нэс. Зүн зүн дэ. Окей, окей, найс. Изи, изи. Изи. Дитэ шалай шоу. Чэрцэн. Эхүү, нэ. Оо, дээх нэ. Найс. Андэ, тэхэд үүр. Найс. Гой, гой. Эмэр нэ. Эй, эй. Чатер чи нэг нь мөрөд тээ. Ой, болчооч ямар ядраг тийм юм бэ? За одоо битлэж. Гэж үүч. Найс. Сүүдэн зигон до. Ой, лайн боллоо. Зиг зиг болсон. Ран, ран, ран. Расти амар чанг дэлбэрдэг шүү. Аро. Я над флаша яхад байгаа юм би. Нэг агийн дотор дөрөв флашдсан. Мэд. Оо ши. Оо араас дөрүүлээ. Найс. Оо нэр та дахиад хилж ягараад. Найс. Араас яша. Яша. Аа. Гараг үзэн дарчин.
Зэрэг зүүн дэх плантлаа. Наас чуткан тагсан зүгээр агрессив шахах хэрэг шүү. Оо, найс. Ласт нь чуткан таа. Өлчихгүй дөө. Ва, зэрэг VIP-наас ачшгүй л 300 мэдтэй шүү. Гой бам. Аа, бам. Дээр хев нэг. Оо, эм. Оо, эм. Дахиад. Тосч юу? Оо, буу. Тэр бүнт нь одоо лерк хийх ч юм уу та. Оо, эм. Эм. Сэт. Нэг улаан. Ансим таах. Найс. Энд талаас нь шүтгэнээр хоёр таглуулсан. Хийдийн харав. Улаан гэсэн. Яйс. Хайрис юм. Пуру пуру. My love. My love. Hello YouTube. На контент чарт юм. Орон дээр жинд орон. Жонтент, жонтент, жонтент. Тэ чиний на хаалт чи яа рокет чид ураа. Тантой. Ва. Яаж бодод байгаа вэ? Банда шүү. Наач уулаа. Оо. 3-1 нэг цаа байж байгаа. Би хүлээж байгаа хасаасан үү. Мит. Чаггүй. Гүч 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 гүч. Зутаач. Хи хи хи.